тэргүүд За за за. Ван наруу довтлох болно. Би дээгүүр бичлээсгүй. За тэгээд би өнөөдөр татаас time lapse минут. Баярлалаа. Митра. За би ханаад байгаа шүү. Яах вэ гэхлээр би энийг заяа нийлүүлээд яг яа. Тэгээд психотер юм чинь 5 удаа. За тэгээд эхлэе. За. Янтар Time болгоо. lapse бэлмээр. Ваннагийн захирагчийг аль хүчтэйг нь дардаг хүн гэсэн. Одоогийн байдлаар хүчтэй тал нь Суньян бус. Ядраад юу юм. Дамуул аймаг гэдгийг Ваннагийн захирагч сайн мэдж байгаа. Ихгүй шүү дээ. Ямар ядаргаад өө. Захирагчаа сүйд болсон шүү. Би ямар удаж байна. Юу болсон юм? Ванна Ванна аймагуудын захирагч нар тэр дамуул аймагуд бууж өгсөн байна. Чи юу гэсэн бэ? Би ямар удаж Гуанна байна. Хуанна хоёр аймаг руу Дамуул аймгийн цэргүүд довтолсон юм. Эсрэг гүйцэлж үзүүлэлгүй дагаар орсон байна. Өөр цаг алдах нэ. Оо за. Нэг нэлээ муу болчихлоо. Яа яа. Оо. Юу ээ бараг 1 минут боллоо шүү дээ. Йоо ёо 40-с 31 ч гэх шиг. Йоо ёо. Дамуул аймгийн элчээр ирсэн. 49 хүрэх яар удаан нац. Яа. Тэ яа тийм Суньян захирагчтай уулзахаар ирлээ. Харахгүй чинь 2 метрээс харддаг нац. Йоо. Гэтэ 50 секунд гэхээр амар удаж байгаа. За за хүлээж байгаарай. За өнөөдрийн спонсор юм бол Ичнаа юм молко байгаа. Юм Та нар ямар хэрэгээр ирэв? За за Чумун аллагч хүндэн тулдуулахыг хүсэхгүй байна. Дамуул аймагт хүчээр ирэх гэж хан улсын хүмүүсийг хөөн зайлуулж Халгаж. Эрдний жусооны гадар нутгийг эргүүлэн авч улсаа мандуулъя гэж байна. Та жумун жанжидны сандыг хүлээж авах уу? Үе. Оо сайн зойлгнууд. Болчих гаач хаврагт. Буюугоос оргон ирсэн юм байж. Одоо энийг Ямар нүрээрээ манай жулбууны ард түмэн санаа зовж хүчээ нэгт хийгээд үлээ. тэр аргагүй. Яасан ёсгүй амьтад. Тэр утастай юм лээ. За нэг хөрөнгөрөө. Та нар жумун тэнгиж дамжуул. Вана хуана аймгууд дагаар орсон хэдий ч харин суньян би дагаар орохгүй. Тэр хурдан байгаад. Би заавал Дамуул аймгийг хөөн зайлуулж Кэруг эзлэх болно. Захирагч таны хүч аль хэдийн үгүй болсон билээ. Сайн бодож явгаад шийднэ үз. Аюухан эндээс явахгүй бол толгой өгч нь авах болно. Бушуу явцгаа. Аа. Идэс л үү? Йоо ёо ёо ёо. Юу гэнэ? Арай хурдалчлаа. Ванна Ванна аймагуд хүртэл үү? Чнаас найт. Ёо. 2 3 Захирагч секунд илүү. танаас дахин нэг удаа Жадруу тусламж өгөх. чаас баг доош мэс явц. Хэрв болоод Сэрэхгүй аа. миний байдлыг бодож үзээ. Цэргийн Э, тусламж сонин мэдээ үзүүлнэ наац. үү? Чи юу яриад байгаа юм бэ? Суньян За, за, захирагчтай гэхдээ хэдэн за, аймагуудынхаа гурав захирагч дахь нарыг би захирч чадахгүй ч ямар нүрээрээ цэргийн тусламж хүсэж байгаа. Э би 2 3 дээрээс 3 дээр хийсэн. Жул буу нэг л Тэг, нэг ёо, тэр өгчхүүд гэж. таны За, хэлсэн бүгдийг нэг, гүйцэтгүүл их хоёр, болно. Цэргийн тусламж Тийм үзүүлнэ удаан үү? байгаад байгаа би ихээр удаан наачт юм шин. За яра хурдтай хий гэдэг тэтгэлтэй байна. Хоол. Засраар Захирагч. хурдан хий. Манай гуана аймагуд аль хэдийн дагаар орчууд байгаа юм бид. Бид цэргийн тусламж үзүүлэе гэдэг. 30 секунд. Яасан гэсэн баталгаа алга байж. Оо, эдний 30 гаруй секунд болох дээ. Хэрвээ энэ удаа цэргийн тусламж үзүүлээд хөдөлгөөрөх юм. Яа, Хандны өмнө том хариуцлага унах болно. Хэрвээ Суньян хүртэл Дамуул аймагт дагаар орчвол бүр ч илүү том асуудал Оо болсон. 39. За нэг Сониа тийм 85. чамар дагаар Секунд орохгүй. боос шүү. Та санаа зовлтгүй дээ. 39 дууны 85. Ой юу ээ? Бараг 40 секунд. Гайгүй боломжийн яг уу би бол 30 Захирагч секунд дахиж болсон байхгүй цэргийн юу? тусламж үзүүлж За дөрөв чадахгүй. тул хүлээж аваарай. Би Тийм бол. болохоор За. Юу юм? Гадар. Наачо. Наад хатан байгаа. За дараагийн. За тэгээд Ой бичүүд аа. Йоо, уучлаа. Тийш ууштэй чи. Уучлаарай зөө. 1 2 3. Захирагч. Жумун бас Дамуул аймгийн цэргүүд дайрах бэлтгэл хангаж. Уул. Йоо, яг адилхан буцаад ээ. 39 80 39 80. Тэг яагаад яагаад 3 4 П яг адилхан буцаад 49 80 гэдэг юм бэ? Добро. За, сүүлийн оролт шүү. 5 дахь. Жиж би хох Ямар хэрэгээр ирв? би Суньян захирагч. оролтоо нэмэх тусмаа би Жумун ахлагчтай хийж уулзмаар байгаа. байна гэж хэлүүлсэн. Бас тэгээд Хаана уулзах юм? спонсор иднэ. Танаа ордонд Үү. нэг ч хүн дагуулж ирлгүй. Ганцаараа ирсэн. Энэ орой. Энэ орой. Яа, зөв маргааш бисний бичлэг хийнэ. Окей. За. Хийж яа. Одоо сүүлийн оролт өгчтэй. Оо, юу юм? Оо. Суньян их арга мэхтэй хүн. За, сүүлийн. Өөрийнх нь байдал хэцүү болсныг 851 ойлгоод ялцгүй манай ээж таныг ирээд үгүй хийх гэж байж мэднэ. Сусано эзэгтэй хэлдэг зөв шүү. Очиж яасан ч болохгүй. Тийм шүү. Хэрүүгийн аймаг манай талд орохоос өнгөрсөн. Хүлээж. Суньянд вэхлэгдэж Та нар нэг юм хэлгүүт. Спонсор би залж болно гэсэн ганцыг. За. За, 675 Перугийн ард түмэн ч гэсэн юм биш үү? бидний хамгаалж өгөх ёстой жулбууны ард түмэн шүү дээ. Битгийл 39. Өчөөд ороо орооцсон биш. Миний аав болох Хэмүсүү жанжин. Дэрэгдээ байгаа хүмүүсийг аварч чадахгүй байж яаж агуу үйлсийг бүтээж чадах юм бэ гэж хэлж байсан. Одоо бид нар эртний чусууны газар нутгийг эргүүлэн авч улсаа байгуулахын тулд анхны алхмаа хийж байна. Шинэ улсаа байгуулахын Йоо тулд ёо ёо жулбууныг бэлтгэх гэж байна. 38.7 секунд. Ингэхийн тулд олон мянган ардын Би цусын маргааш сэнэгээр үзээ бидний тэгээд агуу 5 дахь өдөр цусан бараг дутагдах болно. бичлэг хийхгүй ба. Миний бодлоо бурхан За, тэнгэрийн зарлигтай бичлэгээ зөрчилдөж дуусгая. байсан ч би Йоо ёо. За бай. Спонсор идүүлэхгүй Тэнгэрийн уучлаарай. зарлигийг За зөрчих болно.